Бозорцсон байр. Досох гараад ирэхээр нэг юм урт коридор байж ин гэхэр жах. Сүнсэнд итгэдэг хүмүүс их олон. Юу гэсэн бэ сайн? Бүтнээр нь гоё нээж ойлгож амлаа. Сайн байна уу? За өнөөдрийнхөө бичлэгээр бид хоёр удахгүй алуугийн болох гэж байгаатай холбоотойгоор дахин нэг иймэрхүү сэдвээр бичлэг хийхээр шийдээд тэгээд Японы үл хөдлөх хөрөнгө зуучлагчийн тухай нэг нэвтрүүлэг үзэх гэж байна. Тэгэхдээ энэ хүн болохоор тухайн орон сууц байранд нь ямар нэгэн байдлаар үхэл тохиолдсон тийм. Хүн нас оржсаа одоо өөр амиа орж исэн байж болно. Майхлын жамаар одоо ганцаараа ч юм уу болж исэн ч юм уу. Тиймэрхүү тохиолдлууд болж исэн байрыг хүмүүс түрээсэлдэг, бас зардаг одоо эрэгтэй тухай нэвтрүүлэг тийм. За ингэ хамтдаа бүгдээр үзье. Ukuma Akira です。44歳になります。人が亡くなってしまったり、孤独死または自殺とか、そういった物件が事故物件というんですけれども、それを専門に扱う仕事をさせていただいています。今、私はもう一番最初に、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 最初ямар нэг хэрэг болсон байрлал гэх юм тэр Монгол төрөл тэ. これが僕のストーリーです。энэ бол миний түүхээ гэж тэ. энэ юм ихтэй болохоор тэр эйшн боосын こんにちは. нэг хост нэг юм тэ. тэнэ. あ、こんにちは。すいません。はじめまして。はい、そうですね。よろしくお願いします。じゃあ、あの海外の視聴者の方々のために、はい、事故物件って何なのか、はい、っていうのをちょっと簡単に説明していただけますか。ご自宅だったりですね、まあ、借りてるアパートでもそうなんですけれども、一人で亡くなってしまったりするケースだったり、まあ、首をつってしまったりとか、薬を飲んで死んでしまう殺人だったり、心中だったりとかですね、そういったことが起きてしまった不動産のことを事故物件と言います。яг юу юм бэ гэдэг нь сайн тайлбарлаж хэлж өгч юм тей. Тэгээс хосууд хамтдаа бас амин орлох тохиолдлоод байдаг. Тэгж яг тей. Тийм ээ. Хм, сэний. で、一人で住んでらっしゃるんで、発見までこう少し時間がかかる。まあ、何がきっかけでこの業界で働き始めたのかがすごい気になっていて。まあ、僕も結構昔からそういったあの事故物件っていうお話はいただいてて、そこで、まあ、ある時に、まあ、これだけ数があるんであればもう特化してそういった人たちに周知をしてですね、困った方々に、まあ、アピールできるような形を取らせていただいた。日本って僕そのサラバーが特徴もそこからさ、あったかださ、おたんをたすると言ってきちってパンチはだと日本でもゲルブレセティムたすると言ってもバーッとかって言ってNastaa hүмүүс хүмүүс ч ер нь тэгээ нөхөвчлэн л одоо хүүхд мөхтөөсөө тусдаа л баг амьдраад тах шиг үгүй юм шиг байна тий. Тэгээ яг хөө мэдээж зарим тохиолдолд хамттай амьдарч байгаа тохиолдол байж л байгаа л та. Эсвэл нөгөө юу асрах төвд байдаг. Банокны нэгэрэвэ зэко бүкке өөмэна кни да нат омоймаска? 海外もですね、ちょっと私リサーチはしてないんですけれども、やはり海外でもそういったことは間違いなくあるとは思いますね。ただ日本の方がやはりその人が亡くなったことに関してこう強く抵抗を持つ方が多いかなとは思いますね。それともなんでなんですかね。まあ幽霊をこう強く信じてたりとかですね、そういった形が多いから、まあそういった強い観念が出てしまうのかなと。ただまあね、僕も聞いた話ですけれども、とあるね海外の国ですと本当に幽霊が出るとかゴーストが出るっていう家は逆に高く取引されるっていう話も。なんでですかね。もうあちらの方はやっぱりそういった霊とかをこうそんなに怖がってないというか。そのなんか日本にはじゃあ事故物して寝る後やげん最近やしんせいって нэг юм бодогдол чинь. Японд л ганцхан сүнс өгд юм шиг ер нь нэг жоохон яриад идэв шүү дээ. Тэнгууд чинь одоо ингээл Монголд ч байсан гэсэн, Америкт ч байсан гэсэн, тэгэл хаа ус инэтгэгт ч байсан гэсэн, ард татны танил хүмүүс нь одоо байрны дотроо одоо үуд болж байгаа тохиолдол адилхан байгаа шүү дээ. Тэгтээ яагаад одоо Японд энэг зөвхөн юм нэг тустаа
амар зүйл юм шиг ингээд ойлгож бодоод байдаг болцсон юм болоо. Яг тэгэхээр Японд одоо сүнснээс айх тийм сүнсний тийм соёл ихтэй юм даа. Сүнсэнд итгэдэг хүмүүс их олон. Тэгээ тийм болохоор нөгөө айдастай уулзраас тэрийг улам дүйл гэж улам их гарч ирж тэгээ аимшигтай зүйл болгож яригддаг тий. Тэгээ тэрүүгээр бас кино, манга юм зам их юм их үүдэг юм санагддаг шүү дээ. Илүү брэндлэгдсэн юм уу тий. Тий, тий. Нэг тэгээ бас хүмүүс нь тийм амар айдаг үг гэвэл ямар вэ? Айдаг үг гэснээс илүү тийм итгэдэг нь их юм уу? Аа. Тэгээ барууны орнууд гэх юм бол итгэдэг үг хэл итгэдэг үгөө гэдэг нь бараг их илүү их байж магадгүй тий. Мм. Сүнсний талаар нэг дүр зураг ингээд бодонгод дандаа нэг тийм Аз тийм нэг царай маяг юм орж ирээд байгаа байхгүй юу? Аз хүмүүс болохоор бид нар яг нэг хэрэгжилж байгаа үдсэж байгаа юмнууд нас нөлөөлж байгаа л та тий. Тэгэхээр надад болохоор барууны сүнс хэр нэг scary movie зэрэг яг нэгний санагдаж байгаа байхгүй юу? Тэг ингээд тэнгүүтэй гол ганц ингээд Америкт алдартай гэнэ Ring гэж шүү дээ тий. Тэр бол Японы сүнс гардаг тий. Салако юм уу? って何件ぐらい存在するんですか、ね、まあ年々増えていってると思いますので何百万件っていう、はい、物件は間違いなくあると思います。まあうちはもうそういった物件を必ず、まあ買う人にこういった事件事故がありましたよっていうことをお伝えして、でもそれ聞いた時って買う人の反応ってどうなんですか。まあ気にする人と気にしない人が通常の値段よりもディスカウントも安くなってるんで、それでもなんか普通の家じゃなくて自己物件じゃないですか。自己物件ですね、はい、絶対売るの難しいですよね。まあ普通の物件よりも流通性は少し下がるとは思うんですけど、まあ、あとはうちの方でどういったリフォームをしてただレノワツィル新築でやばいあとは違う形で、意味はあとはお値段が安かったりもするの。ビオルニヘムル юу ахгүй хүн хүчээсэн байр гэх юм болов. Тэгээ яг цаар ингээд хам гэр бүлийн бусад хүмүүс ямар байх хасалтаалаад над тас нөлөөлөх учраас тэгээд тэгж ахгүй л та. Них нь ол яах вэ? Амьдрах уу? Байгалийн жамаараа ингээд нас арцсан байранд гэвэл амьдрах уу? Надад болохоор харин яг тэг санагдаад ахгүй. Японд гэхээр жоох ийгүү санагдаад ахгүй. Монголд бол бүр үнэхээр таахгүй заяа. Монголын байрнуудад тэгэл хүмүүс жамаар өөд болох юм болол угс тийм болж байгаа. Гэхдээ тэрний хойноос хэлэхгүй хэлэх шаардлага байхгүй гэж үзнэ. Ингээ хэлсэн ч гэсэнтэй нэг арай нэг тийм өхлийг нэг арай өөрөөр хүлээж авах. Нэг тийм сэтгэлзүй суудсан байхгүй. Японгийн гот яг нэг брэндлэгдсэн гэдэг шиг хүн хүн гот ягаад ч юм за сүнс нь одоо нэг үлтгэл ёстой юм шиг нэг тийм бодогдсон. Тэгэд тэр нь нэг жоохон тийм хорон хүн айлгадаг юм шиг. Тэгээ нэг яг нэг тийм юм суудсан байгаа даа байхгүй. За тэгэл миний хүнд илүү тийм одоо нэг талыг барьсан тийм үзэл байгаа юм тий. Гэхдээ яг ингээд сая ингээд бодоод өөрийгөө жоохон ингээд сонсоод ирэнгүүт жоохон тэмэрхүү юм санагдчихжээ л та. Тэрнээс биш яг ингээд орё гэх юм бол оо байгалийн жамаараа хүн өд болсон масан гэх юм бол ер нь бол орхол ах би бол хамаагүй. Гэхдээ ямар нэг юм тэм төлөгдчихэж бас жоохон орсон байгаа гэхтээ. Тийм гэхдээ ингээд хоёр сонголт байлаа гэж бодоод хоёулангийнх нь нөхцөл боломж тэр чинь ингээд нэг сул тал нь олчиж байгаа байхгүй юу? Тэнгүүт нөгөө байрныхын сул талууд энэ харьяа хүүхдийн цэцэрлэгээс жишээлх юм бол хамаагүй хол ч юм уу байх юм. Нөгөөтх нь болохоор хүүхдийн цэцэрлэгтэй бүр айгүй ойрхон байх юм бол эн чинь нэг сул талтаа нэг даваа талтаа олчиж байгаа. Нөгөөтгийг бодох юм бол их мэтэр ингээд өөр бусад юмнуудтай нас харьцуулж шийдэх байх. Хүн өгсөн гэдэг шалтгаанаар нь шууд ингээд байх. Яагаад гэх юм бол надад өөрт ч ихсэн нэ. Миний амьдарч исэн байранд одоо миний ойр дотны хүн өд болж исэн тийм тохиолдол байгаа. Тэнгүүт тэр байр ингээд хизээш надад тийм та муха ч юм уу амар тийм биш. Одоо өөрийнхөө тохиолдолтой ингээд жишээ бодох юм бол тэр зүгээр л тэрний хүний жам ясны тийм зүйлийг ягаад тийм мухаагаар заавал бодох хэрэгтэй гэж бас дотор бодогдож байгаа нэг тийм үнцэг бас байгаа миний дотор. Тэгээ. どのくらいの割引率なんですか? ちなみに. あの、場所場所によってやはり違うんですけど、 都心のまあ、有名どころですね。 結構そういったところはあまり 値下げ率が少ないですね。流通が少ないところでそういった事故が起きた物件になるともう変な話なんですけども、半額。ふたまたは。おお。今までなんかどんな感じの物件を見てきて、はい、
なんかその中で一番これショッキングだったなっていうのは、やっぱり最初にやっぱり遺体がもう運ばれ終わったすぐの出現で、皮膚が溶けて髪の毛がそのまま、良い物件で皮膚が溶けて髪の毛がそのまま、で、やんが、ホールが泡ふせんならなんか発射発射するんですね。着地後、で着地な、皮膚が溶けて髪の毛がそのまま、やあ、なんか発射なんか入ったっ、ふせんてるちがいんごとですね。抜け落ちてる、で、もう人間ってやはりこう溶けていってしまうんで、そういったあの体から出る刺激で、いろんなバースシェイスが、そうすんだけど、もう水たまりのようになってて、ここにもウジがこう湧いて泳いでるというか、シャルスの質。この場合はね、警察がもうご遺体持って行ってっていう人間にリアクションだったら。が多いんです。なんかすごい衝撃的な話はありすぎて、まだ実感が湧かないというか、ちょっとどこかその物件にお連れいただくことってできますか？はい、ああ、そうですね、はい、いいですか？大丈夫ですか？ ありがとうございます。じゃあ、もはぐにでずずりして、こちらになります。人をさ、荒放置になってお邪魔します。はるまるまる、あらじゃあ、出来てきますね。はいはい、あ、これちょっと作ってきて、今、虫が出てきて。で、じゃあ、ご飯を、ざわざわ、そそりちょっとしまった匂いと、ペットを飼ってた匂いで。いや、これ、思ってた以上に結構。Дайрын дээр анх орж ирэхэд өнөр нь ямар санагдаж байсан бэ? Яг энэ дайрны хажуутлын өрөөг манай хаах үзэж орж ирсэн тий. Тэг гайгүй байсан. Тотал. Тэг жоохон хуучин байрны өнөр байсан ч гэсэн өмнөх өвдсөн байрнаас л хамаагүй тий. Тэрний нэг давхрын нэг байрээс ч нэг юм урт коридортой тий. Хитэн тийш ингээс ал. Тэрний өнөр бүр амар байсан тий. Тэг тэр нөгөө юу лээ? Газар тестдэг чинь. Татами. Тий, тэр л юм шиг л. Тэр юм ингээ нэг цонхын нас ингээ нэг нээчтэй юм шиг л. Тэгээ ингээ зунжанга нэг чихтэй, тэгээ татамитай. Чихтэй татамын юм. Тэр нь ингээ солилцохоор гайгүй л гэдэг юм л тэр юм. こちらが病室ですね。бүгд нэг анхны үзчихсэн байдаг шүү дээ. Энэ сакада. Тий. Тэр бас жаахан тийм. Тэрний тэгээд юм хаалга малга юмнууд нь жаахан төмөр болохоор нэг тийм хүндий тийм нэг тийм юм уур амьсгал нь нэг тийм дулаахан биш. А тийм модон хаалга малга чинь нэг дуу мууг ч гэсэн шингээж авж байгаа. Ер нь нэг тийм байдал нь арай дулаахан мэт шүү дээ. Тэгээд тэр байр нь угаасаа нэг тийм жаахан тэмэрхэс тээ. Жаахан хуучны цац юм байна. この物件の、ではどんなことが起きたというか、このオーナーさんは どうなってしまったんですか？こちらの物件ではですね、所有者の方がお一人暮らしだったんですけれども、ご自分で首をつって亡くなってしまった形なんですよね。ингээч уртаа байр үсэлт өгсөн ч уртаас ингээд ингэсэн ингэ байлсан юм л энэ. Аа, өмнө орчихсон. Энэ нөхөр ч угаасаа нөгөө одоо ийм байсан байр сардаг хүн гэдэг утгаараа очиж байгаа хүмүүс нь бол ерөнхийдөө ямар нэг юм болсон учраас тэгээ хямдхан байранд орох гэж очиж байгаа болохоор тэ. Энэ шиг юм яас харахгүй л байх л тэ. Гэхдээ шууд очиж үзгээсэн юм, за энэ ийм байр байгаа, энд нь тийм болсон гэж шууд ингэ тайлбарлах гаргадаг. Дүнтэй. Хаан хэсэг нь. Зутра башу ба... Кочера... Яг дээрэн цагсчдэг. Най. Сайкин ёк ооий ноа дэсне. Гоита доа ноб... О скапте... Аа, хаалганы юнас. しまうケースが多いんですよね。この
距離でできるものなんですね。ここにこう、もう座る形で、もうかけてですね、もう腰がつかない状況で。Амар банхны ягаал тэгэл энэ суугаагаар ачдаг юм шүү дээ. Нисээ ярихгүй жоохон сонсохгүй байдаг гэсэн хэрэг таа. Дээ нисээ ингээ сайн цэвэрлсэн ч дээ. ご連絡はいただくんですけれども、その後にご事情をやっぱり聞かなきゃいけないんですよ。どういった事故内容というか、疎遠で変な話ちょっと孤独死してしまったんですよぐらいであればまだあれなんですけれども、昨日まで元気だったのにそれで亡くなってしまってみたいな、はい、もうね、大好きな奥さんがいきなり帰ってきたらね、ここで首をつって亡くなってたんですよとかっていう話を聞くのがいつも心苦しいというか、お友達とかがね、こう亡くなって、でそのね、あの仲のいいお姉さんとかに、なんで亡くなったんですかとか、どうしてとかって聞けないですよね。まあ聞くのが仕事ですもんね。そうですね。でどれぐらい経ってたんですかとか、でどんな状態でしたか、発見された時とかも聞かなきゃいけないんですか。まあそうですね、状況によっては聞くんで、そういったところでやっぱりね、こう辛さが伝わってくるというか、まあ、ご自分の今のご職業についてとかを周りの人に言ったらどんな反応が多いですか。はい、やはりなんかこう怖いみたいなイメージ。だってバルナムルチェソンホムセイハンゲルブレスンユギオスナソティマンテイルナアシラハンギンホンデYer nhw mwn. Тэгээд нэг гэр бүлтэй нэг яриад бүх нарийн мэдээлэл нь авах хэрэгтэй байдаг учраас энэ хүмүүс хамт тэр зовлол нь одоо мэдэгддэг гэж байна тэ. Тэгээд энд чинь ингээд юм нь яг үнэн бол үнээрээ байх хэрэгтэй учраас тэгээд бүр юм нарийн цаа цаа одоо хүнэр тэрийг нь яриулаад явах тэ энэ төр гэж хойшин тавихгүйгээр заавал яриулах хэрэгтэй л бол тэгээд яриулж авдаг учраас тэ. Монголд бол одоо тийм мөрхөө хаус бэр бэшинг одоо зарна гэхэд энэ одоо тийм болж исэн гэж сонссоо. Яг юу болсон бэ энэ төрх юм бол ер нь ярихгүй шүү дээ. Ярихгүй яа тийм бол ер нь Монголдаа ярихгүй байх хэрэгтэй. Тэгэхгүй Монголд бол ер нь ярихгүй байх хэрэгтэй. Заавал хүний хувь хүний нууц гэдэг рүү яваад орчин. Юутара дунна ханнууга ооё дэска? Я хари нанка ку куай митай на イメージというかですね、まあ職業、その業態ですよね、それが本当に大丈夫、なんか帰ったら、あ、肩が重くなってるとかないですか。多分仕事しすぎて重くなっちゃったっていうのはあるんですけど呪われるっていう形とかっていうのが、まあ、苦手というか、やっぱりそのご親族の方に会うと、そっか、僕そういうのも一切もう言えなくなっちゃうというか、まあ実際はね、幽霊って存在するのかもしれないんですけど、だからよくね、テレビとかでね、こうなんていうんですかね、こうおちゃらけるというか、そういった形になると僕はちょっとこう辛い気持ちになったりとか。そしてね、テレビの人たちが聞いたエンターテインメントがтэгэл хүмүүс нэг хүмүүсээс нэг жоохон реакц авчих гал тэгэл ингээл харсан уу өнтер гэж тийм нэвтрүүлгүүд хийдэг шүү дээ. Тэгээ тэр хүний хувьд бол энэ хүний хувьд бол тийм их нэвтрүүлгүүд бол тийм хэцүү байгаа байхгүй юу. Яг нөгөөтлээ өнцгөөс нь амар тийм одоо гэр бүлүүдтэй уулзаж молцчихэд тэгээ яг тэр нөгөөтлийн одоо ямар хой жихэн амьдрал дээрх төсөл байдал нь мэддэг учраас тээ. Аа. Та хоёу утга санаа илэрхийлсэн байна уу те. Яг түрүүний яг миний хэлсэнчлэн ингээд одоо тийм хэцүү зүйл тохиолдсон. Тэгээд тэр одоо хайртай хүнээ алдсан хүмүүсийн ямиг нь сонссон учраас тэр тийм одоо хэцүү эмгэнэлтэй зүйл болсон газрыг нэг тийм амар entertainment болгоод тэгээд ахна ингээд ер нь сэтгэлийг нүтгдэг гэж хэвчээ.
Тэгтээ ингээл бид нар ч гэсэндээ зүгээр ингээ хайртай өнө жам ясаар за жам бусаарч байсан хамаагүй ингээд алдсан тэр газрыг хүмүүс очичаал сүмстэй байж байна. Тийм тэгж мэх. Тэгээ одоо шашны утгаар нь ингээ хүлээж авсан ч гэсэндээ тэнд чинь хүний тэр сүнсийг одоо тайван байхгүй очиж байм бай. Эсвэл тоглоом шоглоом болгож өдөж хоргоох тэр нь ч гэсэн нэг тийм ёс зүйл байгаа байхгүй те. Тийм байна, тийм байна. Би бас яг энэ нэвтрүүлгийг үзээд яг нэг дотроо тэр бодож явдаг юм аа. Бүтнээр нь гоё нээж ойлгож авлаа. Шинэ өнцөг бас нэг мэддэг юм шиг мэдхгүй юм шиг бид тэр мэдэн мөртлөө ингээ нэг тоодгүй те. Тийм өнцгүүдийг одоо яг тэр тухайн илүү ингээ тэр илүү сериус нэг хөлөө завж байгаа ажил болгож хийж байгаа хүмүүсийн яриг сонсох илүү сайн ойлгож авдаг те. Зөндөө их юм ярьж ингээл нэг амар сонирхол татж явж гээсэн аа. Хамгийн сүүлд нэг 2-3 хөлбөр бүр сэтэл хилчиж штэ те. Хөлөө жоохон хайж үзгүү, харж үзгүү. Тэр манай энэ кошига дотоо хилчиж болох үү? Болно штэ. Тэгсч өөр сайхан байр гараад ирэх. А энэ бас ингээд зөөлөн болгож яасан байна тийм ээ. Хэлээ ингээд job үзүүд бас ингээд надад бас ороод тийшээ сүнс нь ингээд явсан тийм ээ. Тэр ингээд гоё нээцгэцтэй. Нихон дэва ай. Жиго буккен то ёбареру кодокуши, зисацу надо ни ётте кёжуша га сибоу шита буккен га фуэ зузукете имасу. Саяны бичлэгийг нь хальт үзсэн чинь бас л зүгээр ойлгох гэсэн ийм их хүн хамт амж өдөртөл тэдэн мянган хүн ингээд өд болж идэг нас орж идэг тий. Тэгэхээр тэр өд болсон газруудыг нь бүгднгийн ийм ханта таус гэдэг юм бол эрүүл байшин бараг үлдэх байх нь шүү дээ тий. Сөрөг хандлагын цаг үйлчлэх гэсэн тий. Тийм шүү тий. Ингээд зарах хүмүүс нь хөрөнгө оруулах хүмүүс амар аа хүмүүс. Тэгээ бас энэ цэвэрлэгээ хийдэм юм тий. Тэгээ бас нэг үлдээсэн юмнуудыг надад янзлах. Тэгээ бас мууны юмыг нь ханаас нээж өгдөм юм тий. Ханаас энэ реноц хийдэм шүү дээ. Хада ингээд тэгэл зарж байгаа ямар амар байр байгааг нь үзэхөө. Үйн хараа 350 мянга гэж шүү дээ. Тэгтээ нэлээ хөдөөний байсан гоод байна тий. Энэ 90 мянганых нь үзэхөө. 90 мянган байшин байна. Дотор орсон байна. Уудлаас авахад 30 мөч юм байна тий. Тийм ээ. Автобусаар автобус явдаг гэнэ. Автобусаас байгаа автобуснаас 7 мөч. Зургнууд нь. Нэг юм нарийнхын өвтө болохоор нэг муухай тий. Орой дусахгүй гараад ирэхээр нэг юм урт коридор байж ин гэхээр жахаа. Коридорны үзүүрт нь юу байж байгаа л гэж хам бодогдохоор ирсэн гэдэг. 119 м. Тарисан дэвс. За, юуг нь хавдц? Газрын хавдц. Нангоч газар. Юу ээ? Хаа байсан Фукуока? За, за, иймэрхүү байсан байна. Өөрийг харах уу? Тэгээ. Юу илүү юм? Маншин. Маншин муу гэдэг нь, тэ? Хандах юм байсан. Тэ, 700 мянга. Сайн доторх нь нэлийн шинэ маяг юм, тэ? Тийм байна. 71 он баригдсан. Сүүлд нэг шинжилэл хийсэн юм шиг үн, тэ? Хаа нэм бол? Фукуокад. Хаас кишэрэл явж чаддаг те. Эднийхээ угаса кишэгийнх юм уу? Энд авих юм шиг юм те. Эдний газар нь. Төрний нэг мапыг харах уу? Токио их байна. Осака. Энд бас энд те. Токио, Осака хоёр л байна да те. Хэтэршилтэй. Яг сайхан. Тайны нөхөр юу мэдээлэл нь байхгүй байгаа юм тийм. Тий. За, а энэ унаад өгцөн юм. Гэтэл энэ мэдээлэл гарч ирсэн биз тээ. Аа. Тайны нөхөр 55 настай эрэгтэй хол байгаад юм оролцсон гинэ.
дараа нь бас байр орхосоо өмнөс ингэ харцуулах юм шүү дээ. Аа, Ревагийн 2 оны 2 жилийн өмнө юм. 2 жилийн өмнөх 20 оны 10 сарын 16-нд 11 цаг 40 минутанд энэ өгсөн байхыг харсан юм байна. Түрээсийн үйлчлэгийн үзүүлэлтээ газруудаас гадна тусдаа бас юм сайт бас байгаа юм тийм ээ. Энэ мэдээлэл хүмүүс ингээд мэдээлэл өгчтэй багт тийм. Хамгийн сүүлд орж ирснүүд нь мэдээлэлүүд нь энд ингээд байдаг. Байрнаас нь гадна газрын мөнгө нь амар өндөр байдаг учраас хөдөөмөдөө газруудад ийм хаягдсан байшингууд бас их байдаг тийм. Тэгээ наа татвар нөгөө үйл хөдлөх хөрөнгөний татвар аав ээж нар нь одоо ингээд насаар хүртэл амьдарч байгаа. Тэгээ ингээд өгшөө хүмүүс ч одоо тийм байнгын байшингаа бас гоёлгоод чадахгүй ш цалин мөнгөний ч гэсэн жоохон юутай. Тэдээс нь байшин нь 40 50 60 талч ш тээ. Тийм байшин байшин гэж одоо өр хөхтэй үлдээч тэрийг өрч хүн юу их тээ. Тэгээ ялангуяа бас ингээд хөдөө мөдөө ч юм уу тээ. Тэгээ хөдөө очивол тэр нэг байшин засаал мөнгө гаргасаал тэрээс нь үйл хөдлөхийн татврын төлөөл тэгээ зарглаад байж чадахгүй хийх хүмүүс тийм тэг мөнгөний дундаж айлал мөнгөний баталцаа байхгүй шүү дээ. Тэгээ тэрийн зарсан ч гэсэн тийм их мөнгө болдгоо ч юм те. Тийм учраас хийхдээ тэгээ хаягдчихдаг. Ичин чихтэй газар учраас ургамал нь амар их урган те. Тэрээс ингээд юм өлхөө маягийн ургамал ингээд авцсан, идцэн тийм байшингууд бас эн тент нэлээ харагддаг. Тэр нэг муухай нэг юу муухай ч явахгүй ч бас тийм нэг хатуу мөчр шиг тийм бас нэг өлхөө ургамал тийм лээ. Хан ман дотор бас ингэ чихтэй явах юм бол ханных нь дотор ингэ ургаад тэгээ ингэ ханных нь завсраар ингэ жижиг жаг гараад ирдэг. Тэнэ юм уу? Зүгээр ингэ нэр навчтай ногоон нь бол арай гайвар хатаад бас тий. За за. За өнөөдрийн бит хоёрын үдсэн бичлэг нэг иймэрхүү байлаа. Хамт үдсэн баярлалаа. Японы сүнстэй байшин ч юм уу хөл тохиолдсон байшингуудын цаана одоо иймэрхүү нарийн нарийн нюансууд бас байд юм байна гэдгийг бас харж ойлгосон болов уу гэж бодож байна. Тэгээ дараагийн хавчлагыг оролцтлаа. Тэг. Баяртай. Баяртай.